сансарт нисвэл найз нар мань атаархан да. Том чууч гэсэн надад сайн болж толгой илээд л үнсэж гарна да. Нуу тавьдаг дандар багш. Миний дүү уучлаарай. Хайлан сансрын цагаан өмсгөл өмсч сарны зурагтай алгай тавиад хүлгийн зүг тайвхан алхана хөөрхөн найзтайгаа хамт нисэндээ даалгавраа хий гэж загнадаг ээж маань нүлмс сунгаж дандаа тоглох юм чи сандардаг аман намайг тэмэрч хамт тоглодгүй найз минь мэ гэл өмгөн өгч харандаа нь хармалдаг дүү маа мэха үцгийн сарванда олон хүмүүс надад сайн болж одонд намайг үдэж гарганда томчуу дотроос ганцхан Таны багш их осолтой хүн. Хүлгийн бүхийг суучхаад хөөрөх гэж байтал. Болтоо. Чи бодлогоо бодсон уу? Гэт буудл дээрээс хашгирч мэд. Харин би шилээ майжин хариу үг бодсох хостол. Хоогоо бодноох. Бууга дээр томьёо сансарт хэрэгтэй гин. Тэгэхээр нь би яадаг билээ? Тэнгэс бодно гэж хариултаа биш. Одон томьёо хэрэгтэй бол очоод юу хийнэ? За анхаарал тавьсан хөөрхөн шавнартаа баярлаа. Багшийн дуурайгаад уншиж сураарай.